За сайн бацхан хүмүүд ээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ойр хичээл оруулаагүй болохоор бүр нэлээд тийм хил ам бадаа орчиж энэ хичээлийг эхлүүлэх гэж бүр хэдэн 10 удаа баг ярьлаа ингээл. Алдаа гараад аваа дахиад эхлэе алдаа гаргаа дахиад эхлэе гэсэн юм. Тэгэхээр одоо ер нь алдсан байсан ч хамаагүй шууд багш нь энэ бичлэгээ оруулахар шийдлээ. Ингээд алдаагүй хий гэж бодох тусам улам их алдаа гаргаад байна бүр ингээд. Ойр хичээл бэлдэж орлого болохоор үнэхээр мөнгөнч байна. Тэгээд алдаатай юутай хийгин тэгээд эвтэх нь тагт минь ойлгоод авчаарай. За энэ удаагийн хичээлээ эсэлдгүн химиг хэрхэн яаж тодорхойлох вэ гэдэг талаар үзье. За ах ерөнхийдөө сурах бичгүүд дээр та нарыг тухайн бодис дотор тухайн атом ямар эсэлдгүн химтэй байх вэ гэдгийг та нарыг мэдэх ёстой гэж хэлээд шууд тайлбарлаад явчихдаг. Жишээлх юм бол оо манган тэд байснаа тэд болчлоо гэд тийм учраас ийм уруулд орсон тэгсэн ингэсэн гэд момчин тайлбарлждаг. Өөрөөр хэлбэл чамаг эсэлдгүн хэмээ тодорхойлч чаддаг байх ёстой гэд цаашаа шууд гүнзгийрүүлээ тайлбарлалцсан байдаг. Гэтэл хүүхдүүд нэг жоохон тодорхойлч чаддгүй учраас тэр хичээл дээрээ хоцорчдаг. Ерөнхийдөө бол энэ зүйлийг ингэ ойлгохгүй хоцорчих магадлал нь улам улам нэмэгдээ явчихдаг. Тэгээд энэ эсэлдгүн хэм нь улам тийм тодорхойлж ядах хэцүү юм бол биш амхан жоохон логиктой байгаа. Энийг сурсанаар та нар эсэлдэн гэж хурлаа ямар ч асуудалгүй гоё бичдэг болно. Дараа нь электролизийг бичиж чаддаг болно. За тэгээ галваны хэлхээний талаар үзэхэд чүртэл ойлголтууд нь айгүй амархан та нар руу ингэж ойлгохоор болгодог ийм амархан мөртлөө их хэрэглээ өндөртэй юм байгаа. За багш нь эсэлдгүн химийг эсэлдлийн зэрэг цэник гэх мэтэр яриад явчих магадгүй. А эцэстээ яг нэг зүйлийг хэлэх гэж байгаа шүү. Эсэлдгүн хим цэник эсэлдлийн зэрэг гэд яриа явчих магадгүй шүү. А нэг юмыг анхаарахад эсэлдгүн хим валент ионы цэник 3 нь тусдаа 3 өөр ойлголт шүү. А энэ тухай яг сүүл хэсэг дээр нь тайлбарлуулах арай зүгээр бах. За одоо ингээд юу яа? Яг гол эсэлдгүн хим тодорхойлох хичээл рүүгээ оръё. За нэг хэдэн мэдээж нэг тогтсон тогтмол эсэлдгүн химүүд байдаг. Тэр тогтмолуудыг ашиглаад бусад нөгөө элементүүдийн эсэлдгүн химийг л ашиглаж олддог гэсүг. Тэгж ашиглаж болохдоо тогтсон нэг тодорхой зүй тогтлууд байдаг гэсүг. За нэгдүгээр хийг уншиж үзье. Бүх дан элементийн эсэлдгүн хим нь тэгтэй тэнцүү байдаг аа. Дангараа байгаа мэтсийн дан мэтсийн эсэлдгүн хим нь тэгтэй тэнцүү байдаг аа гэдэг нь угаасаа сонсож байсан. За жишээлх юм бол дан төмөр ямар зэрэгтэй байх вэ гэвэл тэг зэрэгтэй байна. Дангараа байгаа нэг төрлийн төмөр гэдэг атомдоос тогтж байгаа ч бас тэг зэрэгтэй гэсүг. За холоор гэдэг молекул дангаараа байхдаа цэвэр холоор гэдэг молекул маань ямар зэрэгтэй байх вэ гэхээр бас тэг зэрэгтэй байх нэ. За байгаль дээр хөхөр маань S6 хэлбэрээр оршдог ч гэсэн энэ дандаа нэг төрлийн атомс тогтж байгаа учраас энэ маань бүгдээ тэг зэрэгтэй байдаг байх нэ. За фосфор бас P4 буюу ийм хэлбэрээр байгаль дээр олддог тогтдог. А гэхдээ бас л дандаа нэг төрлийн фосфор гэдэг атомдоос тогтж байгаа учраас бүгдээ тэг зэрэгтэй байдаг байх нэ. За дараа нь нэгдүгээр хоёр дотор бичсэн байна тий. Нэгийн А бүлгийн элементүүд бүгдээрээ нэмэх нэг эсэлдгүн химтэй. Хоёрын А бүлгийн элементүүд бүгдээрээ нэмэх хоёр эсэлдгүн химтэй гэж тогтмол байж байгаа гэдэг аа. За одоо энэ үйл систем дээр сүршин ингээд тодруулаа харуулсан байна. Ингээд нэгийн А, хоёрын А бүлэгт ямар металлууд байдгийм бэ гэдээ ингээд нүдэрээ хараад тогтооход авчих. Та нар нөгөө ангийнхаа нараасараа ботан авчаа цэцгийг бүгдийг нь таньдаг шиг, цээжилдэг шиг энэ нэгийн А, хоёрын А бүлэгт хин гэдэг элементүүд байдаг вэ гэдгийг зүгээр нэг хараал натрий байдаг юм байна, кальций байдаг юм байна гэдэл нэг харсаар агаад дасчихдаг л да. Ингээд цээлээд авчих хэрэгтэй шүү. За дараа нь 3 дугаарт галогенүүд ихэвчлэн хасахныг эсэлдэг юм тэ. Тэгээд тогтмол хасахныг биш, ихэвчлэн хасахныгтэй байдаг юм биш. За одоо энэ 10 галогенүүд энэ 17-р бүлэг буюу 7-гийн А бүлэгт байрладаг. Одоо энэ үйл систем дээрээс танд харуулж байна. За тэгвэл буцаагаад юу баярыг дооталт нь байна тийм ээ. Хүчил төрөгчтэй холбогдсон үед эерэг эсэлдгүн хэм үзүүлдэг гэж байна. За энэ тал дээр одоо бид нар дараа нь зөндөө үзчихнэ. Тэгэхээр санаа зовох байхгүй. За одоо хамгийн чухал дүрм болох бүх молекул бүхэлдээ тэг зэрэгтэй. За одоо бидний одоо тухайн нэгдэл дотор элементийн эсэлдгүн хэмийг олохдоо яг энэ бүхэлдээ тэг гэдгийг л одоо ашиглана да. За энэ тавтхыг нь болохоор яах вэ? Дараа нь ярий. За
Одоо энэ дээр дахиад улс төрөгч нь нэмэх нэг хасах нэг гэсэн хоёр янзын эсэлтгүн хүнтэй байж болдог гинэ. Энэ дээрээс арчиж байгаа тийм ээ. Тэгээ ямар үед нэмэх нэг байдг вэ гэхээр метал биштэй холбогдсон байгаа тохиолдолд. За ааш холоортой, ааш хоёр оотой, ааш хоёр эс тэгээд бусад ямар нэгэн метал бишүүдтэй холбогдсон байгаа тохиолдолд дандаа нэмэх нэг гэсэн эсэлтгүн хүнтэй байх нэ. За энэ бол зүгээр танд автоматар нэмэх нэг байдгаа гэдгийг нь хэлж өгч байгаа болохос ш яагаад гэдэг шалтгааныг тайлбарлахгүй байгааг ойлгож авах анзарж байгаа байх юу тэр нэг нөгөө цахилгаан сөрөг чанар гэх мэтээс нь тайлбарлагддаг л да. За тэрийг ярил жоохон хичээл сонжсон утга болох учраас алгаслаа. За металлуудтай холбогдсон байгаа тохиолдолд сөрөг нэг эсэлтгүй хэмтэй байдаг, хасах нэг эсэлтгүй хэмтэй байдаг гинэ. За жишээлх юм бол магний H2 гэхэд энэ дотор хасах нэг эсэлтгүй хэмтэй байж идэг юм байна. Натрий H гэвэл энэ дотор хасах нэг эсэлтгүй хэмтэй байх нэ. За ингээ хүчилтөрөгч бол ихэвчлэн хас 2 байдаг. За пероксид хэлбэртэй байхдаа хасах нэг эсэлтгүй хэмтэй байдаг. Потор маань үргэлж тогтмол хасах нэг эсэлтгүй хэмтэй байдаг. За энэ дээр нэг дөрмөн металлууд ер нь ихэвчлэн бүгдээрээ нэмэх эсэлтгүй хэмтэй байдаг гэж зөвлөд авчий. За ингээ цаашаага одоо орё. За хоёр атмаас тогтсон үед яаж бид нэр тэн дотор байгаа хоёр шиг атмын эсэлтгүн юм болж болох вэ гэдгийг харцгаая. За жишээлх юм бол одоо нөгөө холоороо ашиглаад явчих. Холоор хоёр болоо. А тэнгууд танарт энд нэг дүрм дээр чинь галогинууд ихэвчлэн хасах нэг хүчилтөрөгчтэй холбогдсон үед эерэг эсэлтгүн юм гэж үз. Тэгэхээр энд хүчилтөрөгч биш холоорыг бид нэр хасах нэгээр авч болохгүй гэсэн үг. За тэгвэл яах ёстой юм бэ хэр энэ бол нэрлэх юм бол нөгөө овг нэр дуудаж байгаа та адилхан холорийн оксид. За бид нар дунд нь нэг юм нэмэн жоохон зай тавьчихье. За энэ маань молекул учраас дөрөвдөөр дүрмээр бүх молекул бүхэлдээ тэг зэнэгтэй. Өөрөөр хэлбэл энэ холоор хүчилтөрөгч хоёрын нэмэх хасах зэнгүүд тэнцээд бүхэлдээ яах ёстой. Тэг зэнэгтэй болох ёстой гэсэн үг. Ингийн тулд манай энэ холоор хүчилтөрөгч хоёр нь нэмэх хасах зэнгээрээ яах ёстой. Тэнцэх ёстой буюу нэмэх хасах зэнгээрээ байлдчих ингээд ойлгочихё. За хүчилтөрөгчийн эсэлтгүн юм нь хэд гэдэг үлээ? Бидний ихэвчлэн хас 2 гэдэг дүрмэн дээр байгаа. Энэ хас 2 гэдэг бол хүчилтөрөгчийн эсэлтгүн юм байхгүй. Нэг ширхэг хүчилтөрөгчийн эсэлтгүн юм. Гэтэл энд хэд байна? 7 хүчилтөрөгч байгааг та нар бичсэн байгааг харж байна. Аа тэгвэл та нар энэ дээрс аа энэ 7-ийн тоон 7 ширхэгийг илэрхийлдэг юм байна штэ гэдээ та нар бас логик олоод авч болно шүү. За ингээд 7-оо 2-оор үржлээ. Ингээд хэд гарах вэ гэхээр 14 гарах бөгөөд энэ чинь хас 14. За энэ нь молекул маань бүхэлдээ тэг зэнсүү. Тэгтээ тэнцүү байхын тулд холоорын талаас хас 14 гэдэг нийт зэрэг гарч иж байгаа бол нөгөө талаас тэг байхын тулд андуура хэлчлээ тий. Хүчилтөрөгчийн талаас хас 14 гэдэг зэрэгтэй байгаа юм бол холоорын талаас нь яг нэмэх 14 гэдэг зэрэгтэй байх ёстой. Аа тэгвэл тэр нэмэх 14 байна. Тэгвэл холоор маань доороо хэдтэй? 2-тай. Тэр 2-ын тоонд нь хуваагаад өгчий. Тэгвэл хэд гарах вэ? 7 нэмэх гарна. Энэ маань холоорын юм аа. 7 нэмэх зэрэгтэй буюу 7 нэмэх эсэлтгүн хэмтэй байна гэдгийг таньж байна. Тэгээд бидний энийг нэрлэхдээ холоорын 7 оксид гэж нэрлэнэ. За тэгвэл хажуу тийшээ юм уу? За дахиад нэг юм дээр бичиж үзье. За одоо холоор 2 O3 гэсэн нэгдэл төр тодорхойлж үзье. За энэ маань молекул бөгөөд бүхэлдээ яах ёстой? Бас адилхан тэг зэрэгтэй байх ёстой. За тэгвэл холоор болон хүчилтөрөгчүүдийн нэмэх хасах зэрэгүүд яах ёстой вэ? Тэнцэх ёстой. Тэгвэл хүчилтөрөгчин хас 2 гэдэг нь эсэлтгүй юмтэй. За хас 2-ыг 3-аар нь үржлээ. Мэдээж нэмээгүй нь ойлгомжтой тийм ээ. Үржээд 6 хас гэдэг зэрэг гарч ирлээ. За бүхэлдээ тэг зэрэгтэй энэ одоо тэг байхын тулд нөгөө тал нь нэмэх 6 байж ич тэг болох нь ойлгомжтой. За тэгвэл холоор маань тэр доороо 2 тавина. 6-аа тэр дээр байгаа 6 нэмхийг доор байгаа холоорын доотлоо байгаа 2-ын тоонд хуваалаа. 3 нэмэх гараад ирлээ. Ингээд 3 нэмэх гэдэг нь холоорын эсэлтгүн хэмнэ гэсэн үг. Тэгэхээр холоорын дээдлэлт 2 тавчд байна да. 6-г нэмэх 3 нэмэх гэ 2 тавчд байгаа. 3 нэмэх нь бол холоорын эсэлтгүн хэмнэ. А тэр 6 нэмэх нь бол нийт зэрэг байхгүй. Нэг ширхэг холоорын 3 нэмэх зэрэгтэй 2 ширхэг холоор нийлээд 6 нэмэх зэрэгтэй гэсэн үг байхгүй. Нэг алим 6 кг байдаг. 2 алим нийлээд 12 кг байдаг. За нэг ийм их үүтэй гэд ойлгочих шулна. За энийг нэрлвэл бид нэр холоорын оксид гэж нэрлэн гихтээ ялгавал бид нэр холоорын 3 оксид гэж нэрлэх юм байна. За гих мэтчлэнгээр ерөөхдөө болон гэсэн. За цааш цаад хэдүүлээ хийж үзнэ үзнэ. За ферум О гэд нэг
бодис төр хөдөлөвч үзэл та. Энэ бол бидний мэддэг юу? Төмрийн оксид тийм үү? За та нар эсэлтгүн химиг да төмрийг бол 2 болон 3 нэм эсэлтгүнтэй байдаг гэдгийг мэднэ. Тэгвэл энд 2 та байгаа юу? 3 та байгаа юу гэдгийг яаж мэдэх вэ гэхээр бас нөгөө саяны мөхөр аргаар хийж болно. Яруусо толгоон дотроос сэтгэдэг үйлдэл чинь багш нэг хашилт машилт оруулж ирээд л нэмж өчгөх байгаа болохоос биш. Уулын мэдл бид нар толгоо дотор төсөөлвөл а тийм тийм байх хэвээр цан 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 гэх ингээд явах хэвээр байхгүй. За төмөр энэ төмрийн оксид маань бүгэлдээ тэг зэрэгтэй байх хэвээр. Өөрөөр хэлбэл энэ төмөр болон хүчилтөрөгч хоёрын нэм хасах зэрэгүүд явах хэвээр тэнцэх хэвээр. Энэ хүчилтөрөгчийн доор нэг нь тоо байгаа гэсэн үг, төмрийн доор нэг нь тоо байгаа гэсэн үг. За хүчилтөрөгч маань хас хоёр байгаа. За тэгвэл хас хоёрыг нэгээр үржээд нийт хүчилтөрөгчийн зүгээс зүүлж чадах хасах зэрэг нь хас хоёр байхад бүхэлдээ тэг зэрэгтэй байхын тулд нөгөө талд нь нэм хоёр зэрэгтэй байх ёстой. Тэгвэл төмрийн доод талд нэг байна, хоёрыг нэг дуугаад хоёр нэмэх гарна. За энэ маань ингээд яаж ийм вэ гэхээр төмрийн эсэлтгүн химиг хоёр нэмэх гэж заагаад өгч чинь гэсэн. Ингээд одоо энийг бид нэрлэвэл төмрийн хоёр оксид гэж нэрлэх нэ. За цаашлая. Ферум 2O3 гэдэг томьёотой нэгдэл байлаа гэж үзье л дээ. За тэгвэл энийг ингээд за одоо дандаа О аваад байна тийм ээ. За удахгүй О авах болно. За энэ бүхэлдээ тэг зэрэгтэй байж таарна молекул учраас. За энэ төмөр хүчилтөрөгч хоёр нь нэм хасах зэрэгээрээ тэнцэх ёстой. За тэгвэл хүчилтөрөгчийн хас хоёр эсэлтгүн юмтэй. Хас хоёрыг нь 3-аар үржлээ. Хэд гарах вэ? 6 хас гарна. Тэгвэл нөгөө тал нь 6 нэмэх байж бүхэлдээ тэг зэрэгтэй болох ёстой. Тэгвэл төмөр маань хоёр ширхэг байна гэдгийг тэр доороос нь харж чинь. Тэгээд 6-аг 2 дуугаад 3 нэмэх гарч ийна гэсэн үг. За энийг бид нэрлэвэл төмрийн хэд вэ? 3 оксид гэж нэрлэх нэ. Тэгэхээр дээд талд бичсэн одоо энд бичсэн байгаа хоёр томьёо маань хоёулаа төмрийн оксид гэж нэрлэгдэж байгаа боловч төмрийн эсэлтгүн хэм нь хэд байгаа мб гэдгээрээ ялгарч чагаа. За одоо жишээлх юм бол энэ төмрийн 3 оксид дээр бичээд үзье. Төмрийн хэдэн ширхэг байна гэж харах вэ гэхээр тэр доотлын 2-ын тоог нараад төмөр 2 ширхэг байна гэж харна. Тэгвэл хэдүүлээ төмрийг 2 удаа хуулаа бичээдгээ. За тэгвэл нэг ширхэг төмөр нь ямар зэрэгтэй вэ? 3 нэмэх зэрэгтэй байна гэдэг дээдлийн улаан тоог нараад 3 нэмэх 3 нэмэх. Ингээд нийлбэл ямар зэрэгтэй болох вэ? 6 нэмэх зэрэгтэй болох нэ. Хүчилтөрөгчийн доотлолт 3-ын тоо байна да. Харж байна уу та гээд. Одоо ногоон нар дугуйлчлаа. Тэгвэл хүчилтөрөгч 3 удаа бичээд үзье. Нэг ширхэг хүчилтөрөгч хас хоёр эсэлтгүн хэмтэй байна. Тэр дээр бичсэн байна улаан нар. Тэгвэл тэрийг бид нар бичээд үзье. Хас хоёр. Ингээд нийлээд үзвэл яах вэ? Хасах 6 гарах нэ. Ингээд нэмэх 6 хасах 6 тэнцээд бүхэлдээ энэ молекул маань тэг зэрэгтэй болж байна. Ерөөсөө молекул бүхэлдээ тэг зэрэгтэй байх ёстой шүү гэдэг логикийг л ашиглаад тодорхойлоод байна гэсэн үг. Ингээр одоо 2 тач бай, 3 тач бай, 4 атомтай ч бай, хэдэн ч атомтай бай, тэн дотор байгаа бүх атомуудынх нь цэнгийнх нь буюу эсэлтгүн хэмнүүдийнх нь нийлбэр нь тэгтэй тэнцүү байдгийн байна гэдэг зүг тогтлыг та нар явах ёстой, ашиглах ёстой гэсэн. Ингээд хэлээд өгчсөн тодорхойлтыг та нар ийм юм бол яах вэ гэд өөрөө өөртөө ингээд явах нь сэтгэхэд ингээд хариу гаргаж ирэх боломжтой байхгүй. H2S төр шилжүүл хэдүүлээ хараад үзье л да. За энэ дээр S-ийг бид нэр метал биш гэж харна. Тэгэхээр ус төрөгч маань нэмэх нэг эсэлтгүн хэмтэй байх ёстой гэдэг зүйл дүрмээ харна. За тэнд нөгөө нэг биш нэмд нэг бичснээ дээ. Эндээс харна. За ингээд ус төрөгчийн хийхөө эсэлтгүн хэмиг нэмэх нэг гэж мэдчилээ. За энэ хашилт хийчлээ тийм үү? Бүхэлдээ молекул учраас бүхэлдээ тэг зэрэгтэй байх ёстой. За тэгвэл энэ ус төрөгч хөхөр хоёрын нэмэх хасах зэрэгүүд яах ёстой вэ? Тэнцэх ёстой. Ус төрөгчийн нэмэх нэгийг хоёр ширхэг байгаагаар нь үржүүлээд өгөх юм бол хоёр нэмэх гарах нэ. Тэгвэл нөгөө тал нь хэд байх ёстой вэ? Тэг байхын тулд хас хоёр байх нь ойлгомжтой. Хөхөр маань нэг хин ширхэг байгаа учраас хөхөр маань хас хоёр эсэлтгүн хэмтэй байх нь ойлгомжтой байх нэ. За тэгвэл N3 гэдэг нэгдэл төр хэдүүлээ. Бичиж үзье. Балаа солиотхи. За NH3. За ус төрөгч маань энэ тохиолдолд ямар зэрэгтэй байх вэ гэхээр бас л метал биштэй буюу азоттой холбогдсон байгаа учраас нэмэх нэг эсэлтгүн хэмтэй байна. За энд бид нэмэх нэг
Тэгээ улс төрөгчийг урд нь бичижсэн бол энэ A2-с тэр урд нь бичижсэн бол бид нэр энэ N3 дээр нэмэг цэнхтэйг нь ард нь бичиж дээ тийм ээ. Дандаа ингэ нэмэг цэнхтэй нь урд нь байх алавтай биш шүү. Хүнээс хойш. За ингэ цаашлаа явуудах юм. Бүгдээ тэг цэнхтэй байх нь. За азот болон улс төрөгчүүд нь нэмэг хасах цэнгээрээ байлдаа тэнцэх ёстой. За тэгвэл улс төрөгчийн нэмэг цэнгийг 3-аар үржүүлээд 3 нэмэг цэнг гарна. Тэгвэл нөгөө тал нь бүгдээ тэг байхын тулд хас 3 цэнгтэй байх ёстой. Азот доороо 1-ийн тоотой байх учраас 3 хас 3-ийг 1 дуугаад хас 3 гарах нэ. За ингээд азотын сэлтгүүн юм нь хас 3 байна гэд олоод тогтоочлуулах нэ. За одоо хэдүүлээ баахан азотын нэгдлүүдийг авч үзье. За энэ маань молекул учраас бүхэлдээ явах ёстой бай. Тэг цэнгтэй байх ёстой. Тэгвэл гадналтан тэг юм биччихье. За тэгвэл нэм хасах цэнгээрээ азот болон хүчил төрөгч 2 байлднаа. Хүчил төрөгч маань хас 2 цэнгтэй учраас хас 2-ыг нь хүчил төрөгчийн доор 1 байгаа гэсэн үг шүү дээ. Би улаанаар сайн нэмээ бичлээ. Ер нь бол бичдэггүй. За тэгвэл хас 2-ыг нь 1-ээр үржих хас 2 цэнгтэй байна. За тэгвэл нөгөө талд нь бүхэлдээ тэг байхын тулд азоттой тал нь нэмэг 2 цэнгтэй байх ёстой байх нэ. Азот маань 2 ширхэг байгаа учраас 2-т нь оож байгаа өгөөд нэмэг 1 болох нэ. За ингээд хэл ам батараад бүрэн зөрүү яриад байгаа шүү дээ. За ингээд болчих чинь энийг нэрлэхдээ бид нэр азотын нэг оксид гэж нэрлэх нэ. За тэр нэгийн тав бол ромб тавгаар бичдэгин шүү. За тэгэхээр энэ азотын дээдлэлд нэмэх нэг, хоёр нэмэх хоёр өөр тав бичигдэж байгааг харж байна тийм үү? Нэмэх нэг нь азотын эсэлтгүй юм. Нэмэх хоёр нь нийт азотуудаас үүсгэдэг байгаа нийлбэр цэнэг шүү. Энэ хоёр ялгаатай шүү. Би тэр улаан зураас татж яагаад ингэ н шараар тодруулж байна. Дээдлэлд нь нэмэх хоёр хас хоёр гэвчээд бичээд байгаа нь. Но толгой дотроо боддог үйлдэл чинь ил гаргаж ирж бичээд байгаа л гэсэн утгатай болохоос ш. Яг таны бичих ёстой тоо нь энэ нэмэх нэг гэдээ хараар дугуулж байгаа. Энэ тоо шүү. Ингээд татчих. За бүхэлдээ бас яах нь юм молекул маань тэг цэнэгтэй байх ёстой. Энэ азот хүчил төрөгч хоёр нь нэмэх хасах цэнгээрээ байлднаа гэсэн үг. За бид нэр тогтмол мэддэг хүчил төрөгч эсэлдэг юм нь хас 2 учраас хас 2-ыг доотлтон байгаа 2-оор үржүүлээд 4 хасах. За хүчил төрөгчийн зүгээс хасах 4 гэдэг цэнэгтэй байгаа бол бүхэлдээ тэг цэнэгтэй байхын тулд азоттой талаас нь нэмэх 4 цэнэгтэй байх ёстой. Азотын доод талд нэгийн тоо байгаа тэгвэл энэ удаад бичихгүй орхи. Ингээд 4-ыг 1 дуглаа 4 нэмэх цэнэгтэй гарлаа. Ингээд азотын 4 оксид. Энийг одоо бид нэрлэхдээ азотын 4 оксид гэж нэрлэх нэ. За доотлтон байна уу? За энд бас нэг молекул шүү дээ. Энэ молекул учраас бид нар бүхэлд нь яах нь вэ? Тэг цэнэгтэй гэж авч үзэх нэ. За тэгвэл хүчил төрөгч хас 2 цэнэгтэй учраас 1-ээр өвжүүлээд хас 2 цэнэгтэй болох нь нөгөө тал нь тэгтэй тэнцүү байхын тулд нэмэг 2 байх ёстой. Ингээ 2 нэмэг гарах нэ. За та нар одоо бичлэг нь урт болно. Тэнгүүд ер нь ойлгож эхлэх гүйлгэж эхлэх гэж байна үү те. За байж гараа гүйлгэхээс чинь өмнө одоо дараагийн арай нэг зүйл ярих гэж байна. Аа нөгөө энэ хоёр хаваатаа үлдсэн байна шүү дээ те. Энэ хоёр хаваатаа хийчээд дараагийн юм ярьнаа. За энэ маань бас яг бүхэлдээ тэг цэнэгтэй байх ёстой. За тэгвэл азот болон хүчил төрөгчийн нэмэх хас цэнгүүд тэнцэх ёстой. Хүчил төрөгч нь хас 2 цэнэгтэй учраас 5-аар нь үржүүлээд хас гаруй гарж ирж байна. Тэгвэл бүхэлдээ тэг цэнэгтэй байхын тулд азоттой тал нь 10 нэмэг цэнэгтэй байх хэрэгтэй болох шаардлагатай байна. Тэгвэл 10-ыг нь 2 туваалаа 5 нэмэг гарлаа. Азотын эсэлтгүй хэм нэмэг 5 байна гэдэг ингээд тодорхойлж байна. За энийг нэрлэвэл азотын 5 оксид. 5 оксид. Ингээд энэ ромб тоонууд нь юуг илэрхийлж байна вэ гэхээр азотын эсэлтгүй хэмүүдийг хэлж яадаг байна нэ. А энэ доот бичээгөө энэ юу хэлж байна? Азотын 2 оксидийг хэлж байгаа болж таарх нэ. За энд одоо бид нэ дандаа тэг цэнэгтэй юмнуудыг авч явж байгаа. Тэг цэнэгтэй гэдэг бол энэ бол молекул бодис байгаа гэсэн үг шүү. За одоо тэгсэн чинь дандаа бүх юм тэгтэй тэнцүү байгаа л үгүй. За тэгвэл одоо хэдүүлээ. Заавал тэг цэнэгтэй биш байх үед бодож үзье. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр та нар мэдэндээ энэ N3-ийг харж ирсэн нитрат юм тийм ээ. Энийг бид нэр ингээд хасах нэг цэнэгтэй гэж мэдэн тийм ээ. Энэ хасах нэг цэнгийн хүүхдүүд хараад зөвхөн хүчил төрөгчийн эсэлтгүй юм хасах нэг гэж хараад байдаг. Үгүй.
азот болон хүчилтөрч хоёрын тэнийг нийлж байгаад хасахныг болох ёстой гэсэн үг байхгүй. Тэгвэл энийг бид нэ 3 сая бид нар бүхэлд нь тэгтэй тэнцвэл бичиж байсан бол энийг бүхэлд нь тэгтэй тэнцвэлгүй бүхэлд нь хасахныгтэй тэнцвэлчих байхгүй. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр азот болон хүчилтөрч хоёрын цэнгүүдийн нийлбэр нь хасахныгтэй тэнцэх ёстой гэсэн үг байхгүй. За тэгвэл хүчилтөрч нь хас 2 байдгийг бид нар мэднэ. Хас 2-ыг 3-аар нь өвчөд 6 хас гарлаа. За хүчилтөрчийн зүгээс нийтдээ хасах 6 гэдэг зэнийг гаргана. Тэгвэл азотын зүгээс ямар цэнэгтэй байвал нийлбэр цэнэг нь хасахныг гарах вэ гэдгийг таамаглан гэсэн үг. Тэгэхээр таамаглаад байх ёстой. Бодож ш нь шүү дээ. 5 нэмэх байж. Одоо 5 дээр нэмэх нь хас 2-ыг өвчих нь 6. Биш хас 2-ыг өвчих нь 3 тэнцүү. Ингээ хасахныг гарах боломжтой байхгүй. Ингээд азот тэнцвэлгүйг нэмэх 5 гэж мэднэ. За одоо өмнөх тохиолдолд бол бид нэ дандаа тэгтэй тэнцүүлж бодчихсон юм. Тэгвэл энэ удаад үгүй байх нэ. За одоо бүр сонин аваад үзье. Манганоо 4 бүхэлдээ хасахны цэнэгтэй. За ерөнхийдөө химийн номдэр бол зөвхөн ингэ бичиж орхисон байдаг. Тэгэхээр одоо миний шаарлуулаад байгаа хасахныг хүүхдүүд болохоор андуураад хүчилтөрчийн сэтгүүн юм хасахныг гэж яах гэдэг. Гэтэл бид нар бол энийг бүхэлдээ хасахныг сэтгүүн юм шүү гэж авч үздэг. Угаасаа заавал энийг тэгээд ингэж хашилтанд бичээд байх шаарлаггүй гэж үздэг ингэ явцдаг байхгүй. Тэр хэдүүлээ хашилтанд хийжгаад одоо өмнө нь бол дандаа тэгтэй тэнцүүлдэг байсан бол энэ тохиолдолд хасахныгтэй тэнцүүлээд бодчихъя. За мэдээж манган болон хүчилтөрч хоёрын нэм хас цэнгүүдийн хасах цэнгүүд энэ нийлбэр нь хасахныгтэй тэнцэх ёстой гэсэн үг. Хүчилтөрчих хас 2 мэдээж энэ хас 2 нь бол хүчилтөрчийн эсэлтгүн хэм гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр хас 2-ыг нь энэ 4-өөр үржүүлээд 8 хас гарч байгаа. Энэ 8 хас бол хүчилтөрчийн эсэлтгүн хэм бол биш. Зүгээр нийт цэнэг нь гэдгийг ойлгож байгаа. За тэгвэл манган нь хэд байвал хасахныг гарах боломжтой юм бэ гэхээр энэ тэл нэмэх 8 шүү дээ. Тэр манган 7 нэмэх байж ич яон нь бүгдтэй хасахныг цэнэгтэй байх нэ. Тэгэхээр энийг одоо бид нар шилжих юм бол манган нөө 4 хасахны гівччүүл энд чинь манган нь 7 нэмэх цэнэгтэй байгаа шүү гэд бид нар толгой дотроо төсөөлөх ёстой. Та нарын хими юм чи яг ингээд л яриа явцсан байж байгаа байхгүй. А тэгсэн чинь дахиад манган нөө 4 чинь ийм байж болдог байхгүй. Яг адилхан манган 1 ширхэг о 4 ширхэг мөртлөө ингээд хас 2 гівччсэн байдаг. Энэ хас 2 чинь хүчилтөрчих хас 2 гэж огт хэлээгүй бүхэлдээ хас 2 зэнэгтэй шүү гэж хэлсэн байдаг. Тэгээд бүхэлдээ хас 2-ыг хэдүүлээ хашилтан нийлэр хэлж бичээ. За мэдээж манган олон хүчилтөрч 2-ын зэнгүүдийн нийлбэр нь хас 2-тай тэнцэх ёстой. Бид нар мэддэг хүчилтөрчихийг хас 2 гэж. Хас 2-ыг 4-өөр үржлээ 8 хас гарна. За тэгвэл манган хэд байх юм бол нийлбэр зэнэг нь хас 2 байх боломжтой юм бэ гэхээр манган 6 нэмэх байх хэрэгтэй. Болж таарч байна. Ингээ харахаар бид нэр манган О4 хас 2 гэдэг ингээ бичсэн байхад энд нь манган нь 6 нэмэгтэй байгаа юм байна гэд. Өвөгцэн тухайн нэгдэл дотроо атомын эсэлтгүй юм хэд байхаас шалтгаалаад нийт ионыхын зэнгүүд нь ялгараад гараад ирдэг гэсэн үг ээ. За одоо бид нэр цаашаа энийг авч ярил л тэгтээ өмнө нэг ярьчээ. Хром 2 О7 гэдэг ионы хөдөлт төлөө авч ийж үзэлт. Энийг би хромат гэдэг ион гэж мэднэ. Энэ бол бүхэлдээ тэг цэнэгтэй биш, хас 2 цэнэгтэй ион байдаг. Энэ өөрөөр хэлэх юм бол хром болон хүчилтөрчүүдийн цэнгүүдийн нийлбэр хас 2-тай тэнцэх ёстой гэсэн. Тэгээ бас л мэднэ, хүчилтөрчих хас 2 гэж мэднэ. Хас 2-ыг нь 7-оор үржлээ, хас 14 гараад ирлээ. Тэгвэл хромын тал нь хэд байж ийж нийлбэр цэнэг нь хас 2 гарах юм бэ гэхээр нэмэх 12 байж ийж гарч ирэх гэсэн. Нэмэх 12-ыг энэ хромын дотлын 2-т байгаа туваалаа 6 нэмэх гарна. Их мэтэр тодорхойлоо явцдаг гэсэн үг. За одоо хэдүүлээ нэг ESO 4, ESO 3 дээр нэг жижигэн ялгаанууд байдаг. Тэр тухай үздцгээе. Та нар одоо хардаа ESO 4 гээд мэдхүү. Мэдэн тэ. Энэ чинь юу вэ? Бүхэлдээ тэг зэрэгтэй байлоо. Үгүй ээ. Та нар хас 2 зэрэгтэй гээд мэднэ. За мэдээж хүхэр болон хүчилтөрч хоёр дундуураа нэмэх хас зэнгэрээ байлдах ёстой. Өө нөгөө хүчилтөрчөө мэдэн шүү дээ. Хүчилтөрч чинь хас 2 зэнэгтэй. Тэгвэл хас 2-ыг 4-өөр үржүүлээ. 8 хасхаа. Тэгвэл нөгөө тал нь хэд байж ийж энэ хас 2 гарах вэ? Боддоо. Одоо хүхрийн эсэлтгүй юмгаа хэдүүлээ. X байдаг гэж төсөөлье л дээ. За тэрийг хэдүүлээ бичэн за. X дээр нэмэх нь хас 8 тэнцүү хас 2 гарах ёстой гэсэн үг байхгүй. Эле x нэдэв x тэнцүү 6
Эхээ тэгвэл хөхрийн эсэлт хүн 6 нэмэх байна гэсэн үг байхгүй. Хэдүүлээ. Эсо 2 дээр аваа хийгээд үзье. За энийг хэдүүлээ. Бүхэлдээ тэг зэрэгтэй гэж үзье. Тэгвэл энэ болов юу болох нь вэ? Тэг зэрэгтэй ер нь зүйлийг бид нар молекул гэдээ ойлгочихвол болно шүү. За. За энэ дээр хөхрийн эсэлт хүн нэмэх тодорхойлж үзье. Хүчил зүрэгчин хас 2 учраас 2-ыг 2-оор үржих хэд гарах вэ? 4 хас гарнаа. Ерөөсөө нэг юуг нь юунд дүржүүлээд юуг нь юунд хуваад байгаа, хуваагаад байгаа юм бэ гэдгээл одоо яриан дундаас сайн ойлголоо, логик нь болоод аваарай. За эндээс тэгэд бүхэлдээ тэг зэрэгтэй байхын тулд хөхрийн 4 нэмэх зэрэгтэй байх хэрэгтэй болох нэ. Энийг хараад бид нар хөхрийн 4 оксид гэж нэрлэнэ. За одоо та нар мэдэндээ SO3 гэж юм харж л байсан байх. Юусо та нарын харж байгаагүй юм бичихгүй. Дандаа харж исэн л юм бичигдэн дээ. За SO3-ыг ингээд харъя. Энэ маань бүхэлдээ тэг зэрэгтэй байдаг, байж болдог. Тэгвэл хүчилтөрөгч хас 2 зэрэгтэй. За тэгвэл яах вэ гэхээр мэдээж хөхөр болон хүчилтөрөгч 2-ын эсэлгүүн хэмүүд нь тэнцэх ёстой. За хас 2-ыг 3-аар үржлээ, хас 6 гарч ийн. Тэгвэл бүхэлдээ тэг байхын тулд хүхрийн эсэлгүүн юм 6 нэмэх байх ёстой. Ингээ хүхрийнхээ эсэлгүүн нэг 6 нэмэх гээд ойлгож болно. За энэний нэр нь хүхрийн 6 оксид юм аа. Энэ бол ион мөн үү? Биш. Ион биш. За тэгэнгүүт хажууд нь дахиад хэдүүлээ нэг юм бичээд үзье. Та нар SO3 гэж нэг юм мэднэ дээ. Энэ маань гэхдээ та нар яадаг үлээ? Хас 2 эсэлгүүн хэмтэй гээд нэг явдаг да. Тэм? За энэ маань бүхэлдээ нийлж ягаад хас 2 зэрэгтэй байх ёстой гэсэн үг байхгүй. Хөхөр болон хүчилтөрч 2-ын зэрэгүүдийнх нь нийлбэр нь хас 2-тай тэнцүү гэсэн үг. Аа энэ одоо гарцсан байгаа дээр хөхөр болон хүчилтөрч 2-ын зэрэгүүдийнх нь нийлбэр нь тэгтэй тэнцүү байх ёстой гэсэн үг байхгүй. За одоо хүчилтөрчийн эсэлтгүй юм нь хас 2 учраас хас 2-ыг 3-аар үржлээ, 6 хас гарлаа. Тэгвэл хөхөртэй тал нь хэд байвал хас 2 байх юм бэ гэвэл мэдээж та нараа 10 дотор нэмж хас чадах юм чинь 4 нэмэх байвал гэдгийг харч чадчих л байгаа тийм. 4 нэмэхдээ нэмэх нь хас 6 тэнцүү хас 2 гарч байна. За харин энэ SO3 2 хас гэдэг чинь манахаар сульфид гэдэг нэртэй ион шүү. Тэгэхээр эндээс одоо та нарт ялгаа нь харагдах байх гэж найдаж байна. За ингээд тэг зэрэгтэй байгаа бол молекул энэний нэр бол бүхрийн 6 оксид. А хас 2 зэрэгтэй байгаа бол энэ ион бөгөөд сульфид гэдэг. А энэ хоёр дотор хүхрийн эсэлтгүүн хэмүүд нь ялгаатай байгаа гэж юм. Ажилхан SO3 гэж бичсэн мөртлөө зүүн гар талд байгаад нь хүхрийн эсэлтгүүн хэм 6 нэмэгтэй байна. Баруун гар талд байгаад нь хүхрийн эсэлтгүүн хэм 4 нэмэх байгааг харж байна. За багш бичиггүй байж байгаа дахиад бичлээ. За ингээд эндээс та нар хардаа энэ хоёрыг ингээд харьцуулахаар нэг нь SO3 гэж бичсэн тэг зэрэгтэй учраас хүхрэн 4 нэмэх эсэлтгүүн юмтай байхад нөгөө талд нь SO4 2 хас. Оо, солиорч ин алдсан байна. Энэ хүхрэн 6 нэмэх шүү. Одоо энэ SO4 дээрээ үржүүлээ яри. Бүхэлдээ хас 2 зэрэгтэй, хүчилтөрөгчийн хас 2 зэрэгтэй учраас хасах 8 болно. Тэгвэл нөгөө тал нь 6 нэмэх байх хэвээр ингээд 6 нэмэх. Ингээд хүхрийн эсэлтгүүн юм нь энд байна шүү гэдгийг л харуулах гэдэг л чинь гэсэн. За одоо дахиад нэг ганц юм дээр хийгээд үзье. NH4 нэмэх. Ингээд авчичээ. Энэ нэмэх. За ерөнхийдөө ингээд номнууд дээр ингээд өгсөн байдаг. NH4 нэмэх гэдэг. Аа тэгэхээр энэ маань бүхэлдээ нэмэх нэг зэрэгтэй гэсэн үг байхгүй. Бүхэлдээ нэмэх нэг эсэлтгүүнтэй гэсэн. Тэгэхээр бид нар нөгөө азот ус төрөгч 2-ын азот нь нэмэх нэг эсэлтгүүнтэй байдгийг биш ээ. Ус төрөгч нь нэмэх нэг эсэлтгүүнтэй байдгийг нөгөө хамгийн ихний дүрмэн дээрээс харсан байгаа. Та хэд ингэдэг өөр утсан дээр ч юм уу энэ дүрмийг нь тэмдэглэж авчаад яаж ийж ингэдэг ингээд давхар хараад яваад байвал бас зүгээр шүү. Би болохоор нөгөө баян хэрэгэлсээр байгаа цээжилсэн болохоор ингээд шууд хэлчихээд байгаа. Та нар тэнгүүд юу вэ? Юу дүрмэн бэлээ гэж жоохон ингээд манарах гэдэг байвал энэнийхээ зургийг скриншот хийж авчаад өөр утсаар ингээд харангаа давхар харж болно. Эсвэл бичиж авчаа харж болно шүү дээ. За буцаад ирье. За. За одоо устрагчийн нэмэх нэгийг 4-өөр нь үржүүлээд 4 нэмэх гарна.
За тэгвэл нөгөө тал нь хэд байх юм бол нэмэх нэг гарах юм бэ? X дээр нэмэх нь нэмэх 4 тэнцүү. Тэнцүү нэмэх нэг гарах ёстой. Тэгвэл X нь хас 3 байх нь ойлгомжтой. Ингээд азотын сэлтгүүн юм хас 3 байна гэд ингээд тодорхойлчих болох нэ. За ингээд хоёр атмос тогтсон тохиолдолд бид нэр сэлтгүүн юм ингээд олдог байх нь. За жоохон урт хичээл болох гэдэг очоос гяс 3 атмос тогтсон. 3 бол нүүнөөс дээш байл яаж сэлтгүүн юм олох тухай бичээ. За үндсэн логик нь бол яг адилхан. Бүхэлдээ тэг зэрэгтэй байх ёстой гэдгээр л явж байгаа. За хэдүүлээ натрий, хлор, О, 3 гэдэг энэ нэгдлийн хувьд авч үзье. За ингээ бүхэлдээ тэг зэрэгтэй. Бүхэлдээ тэг зэрэгтэй. Тэгвэл одоо энэ 3 хүн байхад баг туувал 2-1-ээр баг болох нь ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нэр одоо энэ хин нь нэмэх зэрэгтэй, хин нь хасах зэрэгтэй байж, нэм хасах зэрэгээрээ байлдах вэ гэдгийг тогтооно. Тэгэхээр нөгөө нэг мөхөр зүү тогтлон бол хүчилтөрөгч ганцаараа нэг баг болоод үлдсэн 2-1 баг болдог гэсэн. Тэр одоо хүчилтөрөгчийн дундуур нь ингээд хуваагаа хийчихье. Тэгэл хүчилтөрөгч ганцаараа хасах зэрэгтэй байна. Нөгөө натрий болон хлор хоёр нийлж хагаад нэмэх зэрэгтэй болно гэсэн. За хол хүчилтөрөгчийн хас хоёр эсвэл түүнтэй хас хоёрыг 3-аар үржлээ 6 хасах. За тэгвэл нөгөө талд нь 6 нэмэх зэрэгтэй байх ёстой. Энэ бүхэлдээ тэг зэрэгтэй байхын тулд тийм ээ. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр натрий хлор хоёрын үүсгэж байгаа зэрэгүүд нь нийлээд нэмэх 6 болох ёстой гэсэн утгатай байхгүй. Тэгвэл натрий бид нэр тогтмол нэмэх нэг эсэлдгүн хэмтэйг мэднэ. Тэгвэл натрий доороо нэгтэй байна. Негийг нь нэгээр үржүүлээд нэмэх нэг гараад ирлээ. Тэгвэл үлдэгдэл хэд гарч ийн? 5 нэмэх. Энэ 5 нэмхийг нь хэн үзүүлэх ёстой? Хлор үзүүлэх ёстой. Хлор нэг ширхэг байгаа учраас тэр 5 нэмхийг хлорын нэг дугаад 5 нэмэх гарна. Ингээд нэмэх хасах зэрэгээр нь тэнцэж байна. Ингээд хлорын эсэлдгүн юмыг 5 нэмэх гэдээ олчлоо. Гад өөр бодис төр бичиж үзье. Натрий, хлор, О4 гэдэг бас бодис байдаг. За энэ дээр хлорын эсэлдгүн юм гэдэг үлээ олж үзье. Бүхэлдээ ямар зэрэгтэй хав? Тэг зэрэгтэй байх нэ. За бас нэмэх хасах зэрэгээр яаж хуваагдах вэ гэхээр хүчилтөрөгчөөрөө хуваачий. Хүчилтөрөгч ганцаараа хасах зэрэгийг үзүүлнэ. А натрий болон хлор хоёр нийлээд нэг нэмэх зэрэгийг үзүүлэх ёстой гэсэн үг. Нэг гэдэг нь тоо биш шүү. За хүчилтөрөгч хас хоёр зэрэгтэй. Хас хоёрыг 4-өөр үржүүлээд хас 8 гарч ирж байна. Тэгвэл молекул нь бүгдээ тэг зэрэгтэй байхын тулд натрий болон хлор хоёр нь нийлж ягаад нэмэх зэрэгтэй болох ёстой. Нэмэх 8 болох ёстой. Одоо ингээд дундуур нь 2 хуваагаад биччихье. Тэгвэл бид нар натрийг нэмэх нэг зэрэгтэйг мэднэ. Тогтмол шүү дээ. Нэг групп нэгтэй байдаг учраас. Тэгээд натрий манд доороо нэгтэй очиж нёгийг нь нэгээр үжлээ. Нэмэх нэг гарч ирлээ. Тэгвэл нөгөө талын хэд байх ёстой? 7 нэмэх байх ёстой. Тэгвэл хлорын доор нэг байна. Тэгвэл хлор 7 нэг дугаад 7 нэмэх гарна. Ингээ хлорын эсэлдгүүн нь 7 нэмэх байна. Ингээд өгөгдсөн нэгдэл дотроос хлорын эсэлдгүүн юмыг ялгаатай байгааг олж арчилж байна. За дараачихан үржлээ явж илээ. H2-с 4 дээр олж үзье. За энэ маань хүхрийн хүчилтэй та нар мэднэ. Бас бүхэлдээ тэг зэрэгтэй байна. Тэгэхээр бас л нэм хасах зэрэгүүдээрээ тэнцэх ёстой. Хүчилтөрөгчийн эсэлдгүүн юм нь хэдүү тогтмол хас 2 учраас хас 2-ыг 4-өөр үржлээ. 8 хас гарна. Тэгвэл энэ молекул маань бүхэлдээ тэг зэрэгтэй байхын тулд хүхэр болон устөрөгчүүдийн эсэлдгүүн юм нь 8 нэмэх байх ёстой. За одоо энэ дээрээс бид нэр устөрөгчийн эсэлдгүүн юмыг нэмэх нэг гэж мэднэ. Нэмэх нэгийг нь хэдэр үржүүлэх үү? Тэр устөрөгчийн доод талбай 2-оор нь үржүүлэхээр 2 нэмэх гарч ирж байна. За энэ 2 нэмэх бол зөвхөн устөрөгчийн зүгээс үзүүлж байгаа нэмэх зэрэг. Тэгвэл нэмэх нэм байхын тулд үлдсэн хэд зэрэг гарч иж байна вэ гэхээр 6 нэмэх гарч иж байна. Тэр 6 нэмхийг нь хэн үзүүлэх юм? Хүхэр үзүүлсэн байхаас өөр гарцаангүй. Тэгэхээр энэ олон ширхэг тоонууд нь алин эсэлдгүн хэмбэ? Алин зүгээр нийт зэрэг вэ гэдгийг бас жоохон ялгаарай. За цаашлаа дахиад яваад үзье. Хайли 2, хром 2, А7 багш нь ерөөсөө нөгөө эсэлдэн гэж хурвал дээр хамгийн түгээмэл орж ирдэг бодисууд дээр л ингэж бичээд бай. За энэ маань бас л молекул учраас бүхэлдээ тэг зэрэгтэй. За бас л дундуураа ингэ хуваагданаа. Хүчилтөрөгч нь хас 2 эсэлдгүн хэмтэй. Тэгээд хас 2-ыг 7-оор үжээд хас 14 гарнаа. За тэгвэл нөгөө тал нь
нэмэх 14 байх ёстой. Өөрөөр хэлбэл калий болон хором хоёрын нийт нийлбэр нэмэх цэнгүүд нь 14-тэй тэнцэх ёстой. Бид нэр калийг мэднэ. Нэмэх нэг цэнгтэй гэж мэднэ. Нэмэх нэгийг 2-оор үржлээ. Тэгэд гарах вэ? 2 нэмэх гарна. Энэ их гарч байгаа 2 нэмэх нь болохоор зөвхөн калийг нь зүгээс зүүлж байгаа нийт цэнэг шүү. Тэр нэмэх хоёрын хүүхдүүд андуураад калийг нь эсэлтгүй юм гэж ойлгоод байдаг шүү. Калийг нь нийт нэмэх нэг 2 нэмэх гээ 2 тоо байгааг та нар харж байгаа үз? Аль нь эсэлтгүй юм нэ бэ? Өөрсдөө хариулаарай. Өөрсдөө хариулаарай. За, тэгвэл нөгөө тал нь хэд байж тарах уу? Нэмэх 12. А энэ нэмэх 12 гэдэг эсэлтгүй юмыг нь хэн үзүүлэх ёстой? Хороо. За, тэнгуү доттой 2-ын тоотой байна. А яах вэ? Хоёрт нь хуваагаад 6 нэмэх гарна. За, энэ дээр л одоо хэдүүлээ нэг математик бичгэлийг өгчээ. Заавал манай энэ эсэлтгүй химийг заавал ийм аргаар бодох алавгүй. Өөрөөр ч бодох боломжтой байхгүй. Жишээл яаж бодвол гэхээр математик хэлэр хийдэг хүмүүс бол а калийгийн эсэлтгүй химийг к гэж тэмдэглэчихье. Тэрийг бид нэр 2-оор үржүүлэх ёстой. Хоромын эсэлтгүй химийг CR-аар нь тэмдэглэчихье. Тэрийг бид нэр бас 2-оор үржүүлэх ёстой. Хүчилтөрөгчийн эсэлтгүй химийг нь O гэж тэмдэглэчихье. Тэрийг бид нэр 7-оор үржүүлэх ёстой. Энэ маань нийлээд тэг цэнэгтэй болох ёстой гэдэг математик сэтгэлгээ яваад байгаа байхгүй. Калийгийн эсэлтгүй химийг бид нэмэх нэг гэж мэднэ. Нэмэх нэгийг 2-оор үржлээ. Хоромыг мэдхгүй учраас бид нэр заа яг X гэж бичижээ. Та нар X гэж бичвэл илүү ойлгох байх. 2. Нэмэх хүчилтөрөгчийн эсэлтгүй химийг хас 2. Тэрийг нь 7-оор үржээ тэнцүүтэйг. За ингээд нэгийг 2-оор үржээд 2. Нэмэх нь энийг та нарын чаддаг гоё өвчлөөр 2x. Энийг бид нэр хас 14 тэнцүүтэйг. За, цаашлаа явахаар 2x-с хасхан 12 тэнцүүтэйг. 2x тэнцүү хас 12 чинь нөгөө талд гараад нэмэх 12 x тэнцүү 6 нэмэх. Яруусаа энэ математик үйлдэлийг л багш нь энэ дээр нэг ингэж бичээд байгаа. Ийм сэтгэлгээгээрч та нар яхам хийж болно. За. За, ерөнхийдөө одоо баг сурж байгаа байх. За, одоо цаашлаа дахиад нэг ганц нэг бодис өдрий хийгээд үзье. За, ферум 2 эсо 4 3 дахин гээд энэ бодис дээр хэдүүлээ хийж үзье. Бид нэр эсо 4 дээр хаана вэ? Бүхэн 6 нэм хэсэлтгүй хэмтэй хүчилтөрөгчийн хас 2 хэсэлтгүй хэмтэй байдгийг тодорхойлчихсан байгаа шүү. Гэхдээ энд бас тийм байгаа. Гэхдээ хэдүүлээ яг тооцоолж гаргаж ирэхийг ирий. За, эхлээд бид нар яах ёстой вэ гэхээр төмрийнхөө эсэлтгүй химийг зөв тодорхойлох ёстой байхгүй. Төмрөө олох ёстой. Төмөр хэд юм бэ гэдгийг олох ёстой гэсэн. Тэгэхээр SO4-ыг хэдүүлээ X гэж тэмдэглээд үзье. Та нар жоохон нийлмэл болохоор жоохон манарчих гэдэг байхгүй. Тэгэхээр хэдүүлээ яаж бичдэг вэ гэхээр ферум 2 X3 гэвчихэ. Одоо тэгэхээр хоёр ширхэг атмос тогтсон юм шиг цэвэрхэн та нар тарагдж байна одоо тийм үү? За, тэнгуү та нар энэ бүхэлдээ тэг цэвэрхтэй байх ёстой гэж мэднэ. Аа. Тэнгуүд SO4-ыг та нар хас 2 эсэлтгүй хэмтэйг мэднэ. Тэгвэл X нь бас хас 2 эсэлтгүй хэмтэй байж таарна гэсэн үг. Тэгвэл хас 2-ыг 3-аар үржлээ хэдэв? 6 хасах. Тэгвэл төмөр нь 6, төмөртөө тал нь 6 нэмэх байх ёстой. 6 нэмэхээ 2 туваалаа, 3 нэмэх гарч ийнэ гэсэн үг. Ингээд төмрийн эсэлтгүй хэмийг 3 гээд таньчлаа, мэдчлээ. За, одоо буцаагаад нөгөө нэгдэл дээр бичин шүү. Ферум 2. Ингээд бичгтээ хэдүүл хаалта задлчдаг. Энэ 3-аараа гишүүнчлээ үржүүл чинь. S3 O12 болдог аа. За, тэгээд энэ маань бас л бүхэлдээ тэг цэнэгтэй байх нэ. За, хүчилтөрөгч нь хас 2 эсэлтгүй хэмтэй байна. За, мэдээж нэм хасах зэнийг энэ хүчилтөрөгчтэй талаараа дундуур хаваагдэн хасах 12-ыг бишээ, хасах 2-ыг 12-оор үржүүлээд хас 24 гарах нь. Тэгвэл нөгөө тал нь нэм 24 гарна. За, өөрөөр хэлбэл энэ төмөр гүхэр 2-ын нийт зэргүүд 24-тө тэнцэх ёстой. За, бид нэр төмрийнхийг сая 3 нэмэх гэж таньдсан учраас энэ дээр авчирээд чирж ирээд тавьбал тийм ээ. Төмрийг 3 нэмэх гэж үзэхэн 3 нэмхийгээ 2-оор үжээд 6 нэмэх гарлаа. Тэгвэл 24-өөсөө 6-аа хасах юм бол 18 гарнаа. Энэ 18-д нэмэх зэнгийг хүхэр үзүүлэх ёстой. Хүхрийн доор 3-ын тоо байгаа учраас 18-ыг 3 тоолоод 6 нэмэх гарнаа. Тэгэхээр одоо бид нар буцаагаа тэр дэд хэсэг дээрээ бичиж үзвэл төмөрөн 3 нэмэх хэсэлтгүй юмтэй.
Хөхрөн 6 нэм хэсэлтгүй юм те. Хүчилтөрчин хас 2 эсэлтгүй юм те гэж ойлгож бичиж болно. Заавал ингэж тооттолд байгаа шиг задлах шаардлагагүй гэсэн. Эсо 4-ийн гадна талд 2-ын тоотой байна уу, 3-ын тоотой байна уу, 1-ийн тоотой байна уу хамаагүйгээр эсо 4 л бол хөхрөн 6 нэм хүчилтөрчин хас 2 эсэлтгүй юм те байна. Тэгээ та нар олон дахин хийгээд байх тусам та нарт зүй тогтлууд улам улам баг багаар ингэж сун. Та нар өөрсдөө ч гэсэн хийж байгаа. А энэ үед ингэж хийчихэ ингээд а зүг тогтлоодыг нь хайж хийх юм бол илүү ойлгоно. За хөө цаашаа ганц нэг тайлбарлах уу. А энэ ферм 2S3 дээр нэгийг ганц нэг юм чи. Нөгөө нэг математик шиг бичиглэлээр. Төмрийн эсэлтгүн хэмиг ферм гэж тэмдэглэе. Тэрний доотлын 2-ын дагавар нь үржүүлээ. Өхрийн эсэлтгүн хэмиг S гэж тэмдэглэе. Тэрийг нь 3-аар үржүүлнэ. Хүчилтөрөгчийн эсэлтгүн хэмиг O гэж тэмдэглэе. Тэрийг нь 12-аар үржүүлээ. Энэ маань бүхэлдээ тэгтэй тэнцэх ёстой. Төмрийнх нэмэх 3 байгаа 3-ыг өчн 2. Өхрийнхийг бид нар мэдхгүй учраас S гэдээ орчихъя 3-аар үржүүлээ. Нэмэх нь хүчилтөрөгчийнхийг бид нар хас 2 гэж мэднэ. Энийг нь 2-аар үржүүлчихье. 12-аар үржүүлчихье. Ингээд тийг болно. Ингээд 6 дээр нэмэх нь 3 S-с хасхан 24 болж байна тэнцүүтийг. За тэгээ энийг та нар цаашаа бодож чадна дөө. 3 S-с хасхан 18 тэнцүүтийг 3 S тэнцүү нэмэх 18. S тэнцүү 6 нэмэх гээд энэ математик үйлдэлийг л одоо бид нэр энэ дээр бичээд байгаа гэсэн үг ээ. За тэгээд энэ хэдэн минутын бичлэг болчихо. Тэгээд 40 минутын бичлэг ээ бурхан минь. За тэгээд бүтэн үзэн гэж найдаа. За тэгээд энэ хүртэл багш нь эсэлтгүй хэмийг тайлбарллаа. Тэгээд хэрэг болон гэж найдаж байна. За ингээд одоо ер нь ойр ойрхон ганц нэг юм хөө амархан хичээлүүдийг аль болох муушихгүйгээр ярихыг хичээн. Ойр туршлахгүй болохоор ингээд дэлгэрэнгүй ярьсаар байгаа жоохон сурчиж. За тэгээд хичээл таалагдсан бол лайк дараарай. Баяр та. Бүгдэнд нь амжилт хүсье.